Айн мэдээ. Хөнгөн үйлдвэрийн салбарт дэвшил гарч ухаалаг даав үйлдвэрлэдэг боллоо. 2012 оноос нооснос ноолуурлаг хэсгийг нь ялгаа авч нарийн утас нэхэх технологиг нэвтрүүлж хэлсэн бол 2014 оноос эхлэн ухаалаг даавыг үйлдвэрлэж эхлээд байгаа сайн мэдээ хүргэе. Энэ бүхэн бол ноос ноолуурын салбарыг төрөөс бодлогоор дэмжсэний үр дүн юм аа. 2013 онд Чингис Бондын санхүүжилтээс ноосны салбар 45 сая доллар, ноолуурын салбарт 68 сая долларын хөнгөлөлтөд зээл олгож. Эдгээр аж ахуйн нэгжүүдийн нэг Эрдэнэт Кашмир үйлдвэр 2014 оноос эхлэн доктор Мядгамагийн патентаар боловсруулалт хийж ухаалаг даавууг үйлдвэрлэж байна. Ус нэвтрэхгүй дээрэс нь шороо тоосыг дүлхэх тийм шин чанарыг суулгаж байгаа. За энийг бол одоо дуршилтыг бол маш удаан хийгээд гэр хороолд бол туршиж үзэхэд бол үйлжингээ ингээд бүрээс гэрийн энэ цагаан бүрээсэн дээр туршаад үзэхэд бол хаврын очиод ингээд сэксрээд яхтал одоо тоос шороо тоос нь унаал одоо цав цагаанаараа үлдчихсэн. А бороо ороход бол дээрэс нь юм янз бүрийн берзин тентер тавихгүйгээр ашиглах бүрэн боломжтой. За энэ материалыг одоо бол Эрдэнэт Гокийн ажилчдын хувцсыг хийж бас туршиж үзэж ажилчдын хувцсан дээр болох юма гэд. Утас нарийн байх тусмаа нарийн дав үйлдвэрлэх боломжтой. Тэгвэл манай улсад 100 хүртэл номерын утас үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр Төв аймагт нэгдэд байгаа. Үүнээс гадна Луиска Кашмир компани Яманы ноолуур Тимэ хоньны носыг будаж эрхэс эхлээд эцсийн боловсруулалт хийж бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүртлэх шат дамжлагтай. Эж бүрэн цогцлбор үйлдвэрийг ашиглалтанд оруулах гэж байгаа нь даавны үйлдвэрлэлд шин хөгжил, шин шат нэмсэн бүтээн байгуулалт гэдгийг албаныхаа онцолж байна. Одоо түүхий даав хүний хэрэглээний шин чанарыг оруулахын тулд энэ одоо бүх шин чанаруудыг суулгаж будах, агших, агшаах, үслэх гэдэг бүх одоо технологийн маш олон дамжлагууд байдаг. За энэ бол их хөрөнгө оруулалт шаарддаг маш тийм олон тоног төхөөрөмжтэй олон дамжлагтай. А энийг бол одоо өнөөдөр тэр Блюскэй Кашмир компани дээр суулгууллаа дуусч байна. А тэрийгээ бол тэрнээсээ өмнө бид нар энэ Монгол одоо бүрэн нэгсэн энэ түүхий даавууга Солонгос руу явуулж энэ юу шин чанаруудыг нь суулгаж эцсийн гүйцэтгэн боловсруулалтыг хийлгэж үзэхэд одоо бүх одоо хүний хэрэглээний юг хангах бүрэн боломжтой юм гэсэн тэр юу гарч ирсэн байна. Манай улсын оюулын үйлдвэрүүд жилдээ 50 гаруй тэрбум төгрөгийг даавуу худалдан авахад зарцуулдаг гэсэн тоо бий. Тэгвэл ноос ноолуурын салбарт иж бүрэн цогцлбор үйлдвэр ашиглалтанд орсноор даавуугаар дотоодынхоо хэрэгцээг хангах боломж бүрдэх юм. Даавны үйлдвэрлэлд дэвшил гарч ухаалаг даавууг үйлдвэрлэж хэрэглээнд нэвтрүүлээд байгаа сайн мэдээ хүргэлээ.